Би асуухгүй үг хэлье. За, Лувсандоржийн Өлзийсайхан доктор, Монгол Улсын гавьяат хуульч, за хуулийн салбартаа бол чанагдсан өндөр нэр хүндтэй, тэр тусмаа энэ парламент ёсны тухай онолын болон практикийн асар өндөр туршлагатай ийм хүн байгаа. Дээрэс нь манай бас эмэгтэй хуульчдын дунд өөрийн гэсэн бас одоо олон жилийн хөдөлмөрөөрөө бас эмэгтэй хуульчдын нэрийг өндөрт өргөсөн ийм хүн байгаа. Тэгэхээр хувь хүнийх нь хувьд бол маш их хүндэлж дэмжиж явдаг. Гэвч сая бас байнгын хорооны хурал дээр хэлсэн саналаа дахиж хэлэхэд Монгол Улсын цэцийн гишүүн 6 жилээр томилогддог. Тэгээ 3-ны 1 хугацаанд нь явж байгаад энэ одоо өөр албан тушаалд шилжинэ гэдэг бол зөвхөн энэ тохиолдолд биш. Ер нь бол энэ зохисгүй маа гэж үзэж байгаа. Зохисгүй маа гэж үзэж байгаа. Тэр тусмаа үндсэн хуулийн тэр эрхэм дээд үндсэн хуулийг хамгаалах, үндсэн хуулийг зөрчигдөхөөс өртсөн сэргийлэх, зөрчилсөн тохиолдолд үндсэн хуулиа бас ингэж дархлаажуулах ажил албыг хашиж байгаа хүн ингээд тодорхой шалтгаануудын улмаас ажил үүргээ солино гэдэг бол бас сайн жишг биш ээ гэдгийг бас би протоколд тэмдэглэж хэлмээр байгаа. 2 жилийн өмнө бол улсын хурлын мандатаар сонгогддог 3 гишүүний нэг бол сонгогдсон. Тэгэхээр одоо юу гэдэг сая байнгын орны хурал дээр их хурлын дарга хэлж байна л да. Өлзийсайхан дарга байж ижил энэ одоо парламент үндсэн хууль зөрчдөггүй хууль гарна гэсэн логиктой үг хэлж байна. Энэ бол зөв логик бас биш. Мэдээж энэ хүнийг бол шударга Монгол төрийн төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэж ирснийг бол би хүндэлж байгаа. Авч нөгөө талдаа бид нар нэг хүнээр төлөөлүүлж системийн хувьд, тогтолцооны хувьд, институцийн хувьд ийм одоо буруу жишээг тогтоож болохгүй гэсэн байр суурийг би албан ёсоор протоколд хэлж байгаа. За тэгээд нэр дэвшигч мэдээж тэгээд олонхоороо санал дэмжигдээд ажлаа хийгээд явах байх. Цааш цаашдаа энэ одоо үндсэн хуулийн цэц гэдэг энэ том хэргэм, хариуцлага, үүргээс ямар нэгэн улс төрийн ба улс төрийн бус шалтгаанаар хугацаат албаа дуусахгүйгээр дундаас нь гараад байна гэдэг бол эргээд энэ үндсэн хуульдаа сайн зүйл авчрахгүй гэдгийг онцлон хэлье.